Малчдын тэгчээр тасарчээ. Монголын өмнөд говийн малчид иргэд уурд уурхаан компаниудыг хариуцлага үйл ажиллагаа төрийн хямлт төр иргэдэд хамгаалахгүй байгаагаас үүдэж хөдөөгийн иргэд эрүүл мэнд амнаас амжиргааны эрхүүлсэр болсон малаасаа салхад хүрээд байгаа тухай ярихаар хэрэг болгож нийслэл өгсөн байна. Өмнөд говийн бүс нутгуудаар уурд уурхаан компаниуд үйл ажиллагаа явуулсаар баг хугацаа өгчээ. Энэ хугацаанд хөдөөгийн иргэдийн эрхээ шиг өдрөөр ирэх тусам ностоогоор чичигдэж байгаа талаар хэвлэл мэдээлэл хэрэгслээр дагших хуталтгаа. Гэсэн ч энэ үр дүнгээ өгөхгүй байгаа учраас өмнөд говийн малчид иргэд газар нутаг бэлчээр уул ус тэрч бүүл хүний амнаас хүртэл хохирж байгаа талаар хэвлэлээхэд мэдээллээ. Гэтэл газар дээр бол тэр мандал хариуцлагатай биш. Хэд хүний үйл ажил батар хэрэгжиж байгаа хүмүүсийн мандал батчдыг өмлөхгүй, цалингийн өмлөхгүйгээр ростодоо авцаагаа тэнд ажиллуулснаас бол гэр бүл санаа бий болжээ. Түүнээс шалтгаанаар хүмүүсээ бол санаа авчих юм аа, эртний сохтоор ажилт бий болох, үр хүүхдийн үйлчлэг гэдэг маш хүндрэлтэй бэрхшээлтэй асуудал дүндөө. Ер нь хандлагаа батар зүйлээ өмнө малчдын үйлчлэг төрийн мэдүүлэх үйл ажиллагаа багшлах үед нүүрсний зам байна. Нүүрсний замын дагуух одоо дүүнэр тачтай ахмах нь гээд гадбарлах. Тэгээд өргөлөд бүхэн шилгээд хийхгүйгээр энэ газар болсон байна. Тэгээд ингээд сүйдгээд нэг чигээр ингээд орхидаг. Энэ одоо 2017 настай хүүхэд мөртэй гомсон донд асарсан. Одоо бол энэ газар тэр чигээр байна. Ерөөд нь бүхэн шилгээд хийгээгүй. Энэ дээр ороод зөв техникийн бүхэн шилгээд хийсэн байхад тэр хүүхэд анаа бохгүй байсан байна. Өмнөгийн аймгийн 3-р сумд хүн битгээл мал амьдрахад хэцүү болсон гэдгийг малчид хэлж байна. Сүлдээ гэртээ байж байгаад гэр бүлээр машин дайруулсан амьнасаа авсан тухай телеграфийн ар гэрэгэн ярьлаа. Гэртээ болсон хэсэг болохоор гэртээ хандаж 3 хүнтэй тэнийг хавцтай амьнасаа авсан юм шиг байна. Энэ үед үлдсэн. Эцэгээс нь өмнөгийн аймгийн 80 сумд таарах үйлдэл явуулж байгаа Тэрэнэчи компани улаан нутгийн хөтөлбөр төслийн үйлчлэл Квадрас гэдэг компанид гэрээ байгаад нь гэрээгээр үйл ажиллажсэн Улаан Батар хотын иргэн Дундаашийн Алтан Хөл гэдэг улсын Улаан Батар агент гэж тааруулж ирсэн цагдаа нь амт олон удаа шалгаж ирсэн этгээд танхаа этгээд байсан юм аа. Өмнөгийн аймгийн 3-р сумын 2.8 сая гаан нутгийн төсвийн 1.1 сая буюу нийт нутгийн 40% тусгай зөвшөөрөл олгосон байна. Ингэснээр 11 аж ахуй ашиглалтын тусгай зөвшөөрөл эзэмшиж үүнээс 3 компани нүүрс олох боллож эхэлжээ. Хэр үлчин 8 компани олборлолттой эхэлбэл тус сумын нутгийн мал аж ахуй эрхлэх ямарч боломжгүй болж нүүдлийн мал аж ахуй устгах алга болоход ойрхон болоод байгаа талаар нутгийн иргэд хэлж байна. Ахич нэмж одоо энэ 3 төс болон одоо нийт орон даяар одоо малчтай айл гэдэг ингээд шинээр нэгт гэж байгаа уухайнуудыг одоо ерөөсөө хааж тавья. Энэ ерөөсөө ашиглаж байгаа нь яг стратеги холбогдлоо айл холбогдлоо газар нуудыг ашиглаж байгаа гэдэг одоо зүйлч өстө ардэр гэдэг нүүтэй ашигладаг. Наагур өнөө жижиг уухайнууд дамаа хэдтийн болон гадаадын хөрөнгө оруулалттай уухайнуудыг ерөөсөө ашиглахгүй байя гэж бид эх орондоо эдгэн байя гэж одоо ингэж эртгэл усууд байна. Түнслэн тоосчилт хэд дахин өснөөс болж урагт нөлөөлөх аюул хүртэл нүрлээд байгаа талаар хэлжээ. Тиймээс нутгийн иргэд уулуурхаан компаниудын үйл ажиллагааг зөвшөөрөх шаардлагатай гэж байна. Тэгэхгүй бол нүүдэлчин уламжлалаа хойш өдөөвлөх бүрийл өнөө үедээ авдаж тасдахад хүрээд байгаа талаар хэлжээ.